Амрын ирүү үзэгчтэй Полиц подкаст хөтөлбөрийн энэ удаагийн дугаарт эрүүгийн цагдаагийн албаны урьдчилан сэргийлэх ажил хариуцсан мэргэжилтэн цагдаагийн Ахмад даваад орж оролцож байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэндийг. Баярлалаа. Бидний ярилцах сэдэв бол хүүхдийн эсрэг гэмт хэрэг гэж үг олохоо цахим орчинд үйлдэгдэж буй хүүхдийн эсрэг гэмт хэрэг гэж үг хэлэх талаар та бидэнд мэдээлэл өгвөл. За. Дэлхийн дахинд интернет хэрэглээ маш их өргөн одоо үрийг хамарч хүн болго интернетийг хэрэглэж болсон байна. Манай Монгол улс ч гэсэн одоо интернет хэрэглэгчтэйхэн тоогоор дэлхийд дээгүүрт орж байгаа гэсэн мэдээлэл бидэнд байдаг. За цахим орчинд хүүхдүүд бол мэдээллийг хүлээж авч байгаа байдал бол маш их өргөн үрийг хамарж байна. Сайн болон муу талыг одоо маш их одоо агуулж байна л д. За мэдээж гадаадын сурах болон шинжлэх ухаантай холбоотой мэдээлэл одоо хичээлтэй холбоотой мэдээллийг бол хүүхдүүд бол хэл хязгааргүй сурж байна. Энэ бол маш их даваа талтай байдаг. Энийн хажуугаар сөрөг үр дагавар маш их байна. За энэ одоо өөрөө хүчрхийл агуулсан видео контент байдаг юм уу? Садар самуун дуруу татагдах байдаг юм уу? Цахим залхингийн гэмтрэгт одоо хохирох асуудал эвэр хүүхдүүд бол маш ихээр нөлөөлж байна л да. За хүүхдүүд болон одоо энэ манай Монгол улсын иргэд бол Facebook, Instagram, TikTok гэсэн одоо гадаад улсад сервертэй платформуудыг маш ихээр ашиглаж байна. За дээрх одоо гадаад улсын байгууллагуудаас одоо Монгол улсын хууль зохиолч захиалах байгууллагууд одоо гэмтрийн шинжтэй мэдээлэл тэрийг одоо илрүүлэх орчин сэргийлэх чиглэлээр мэдээллийг гаргуулж авах бол нээлттэй байдаг. Ялангуяа хүүхдийн эсрэг үлдгэсэн гэмтрэг дээр бол дээрх байгууллагуудаас мэдээллүүдийг авч. За хуурамч одоо хаягнаас үлдсэн гэмт этгээдүүдийг олж тогтоож тэдгээрт эрүүгийн хариуцлага болон зөрчлийн хариуцлагыг хүлээлгэж ажиллаж байна. Олон платформуудыг ашиглахын бас сөрөг үр дагавар байх. Олон нийтийн цахим сүлжээнд хүүхдийн эсрэг гэмт хэрэг үлдгэсэн нөхцөлөдийн талаар та мэдээлэл өгвөл. За Монгол улсад 2015-аас 2021 оны хооронд нийтдээ цахим орчинд үлдгэсэн хүүхдийн эсрэг гэмтрийн нийтдээ 101 удаа хүртэгдсэн байна. За дээрх хэргүүд нь хөвчлэн хүүхдийг одоо бэлгийн хүчирхийллийн золиос болгож байт юм уу. За тэдгэрийг одоо цахимаар заллуулах ч гэдэг юм гэмтрийг хохирчд болж байна л да. Хамгийн сүүлийн жишээ юм бол одоо ер нь 2020 онд маш олон тооны охид одоо нууц хаягнаас хуурамч хаягнаас одоо харилцаа тогтоож тэдгэрийг одоо буцааж одоо айлгаж дарамтлж бэлгийн хүчирхийлүүлжсэн этгээдийг манай байгууллага илрүүлж хуулийн хариуцлагыг хүлээлгэж одоо шүүхийн байгууллага шилжүүлэн ажиллаж байна. Хүүхдийн хүмүүжил ёс зүйд бол эцэгхийн оролцоо маш чухал байдаг тий. Иргэдийн хүүхдүүдийн эцэгхийн оролцож байгаа оролцоо ер нь ямар байна вэ? Энэ талаар та мэдээлэл өгч. За ер нь Монгол улсын иргэн үр хүүхдээ хүмүүжүүлэх одоо мэдлэг боловсроор нь хангах эрүүл аюулгүй орчинд одоо өсгөж хүмүүжүүлэхэд бол маш их үүрэг хариуцлагыг эцэгч хүлээж мөн багш сургууль хүмүүжүүлэгч нар хүлээж. За одоогийн орчинд хүүхдүүд яадаг вэхээр гэртээ ирэхэд нь ээж нь нэг талд, аав нэг талд, ах эгч нэг талд бүгдээрээ утсаа бариад сууцдаг. Хүүхдүүд ч гэсэн өөрөө утсаар бариад ингээд интернет үзээ сууцдаг. Энэ нүр ямар ч амьд харилцаа байхгүй болсон хүмүүсийн хооронд. За энэ хооронд хүүхдүүд чинь сайн муу мэдээлэл аваа байж идэг. Тэгээд магадгүй одоо хүүхдүүд ээж аавдаа биш утсандаа итгэдэг болсон. Янз бүрийн мархаар ерөөс утсаасаа бүх мэдээллийг харж байна. Эцэг эхчүүд ямар ч үүрэг хариуцлага байхгүй болсон. Тэгээд хүүхдүүд одоо энэ цахим гэмтрийг хохирч болно гэдэг чинь өөрөө одоо бас их харцангуй болголт. Хохирч болж байгаа бас зарим хүмүүс мэдэхгүй байж болно. Эцэг эхч мэдэхгүй байж болно. Яагаад мэдэхгүй байгаа вэ гэхээр энэ өөрөө гэмтэр муу юм уу биш юм уу гэдгийг ойлгохгүй. Гэмтрийн одоо бэлгийн хүчирхийллийн золиос болж байгаа, залхингийн золиос болж байгаа гэж хүүхдүүд өөрсдөө ухамсарлахгүй ойлгохгүй байгаа асуудал маш их байна. Эцэг эхчүүдэд хэлдэггүй. Хэрвээ хэлчих юм бол эцэг эхчүүд нь найз нөхөдтэй нь одоо уулзахгүй тусгаарлцдаг гэдэг юм эсвэл гар утсыг хураагаа авчдаг интернетийн одоо хураачдаг гэдэг юм иймэрхүү зүйлээс болох вэ гэдэг айдас байдаг болохоор хүүхдүүд эцэгчүүд болон сургууль хүмүүжүүлэгч нарт энэ талаар ирлэхгүй ийм болохоор одоо бусдаас одоо гадуурхагдчихгүй гэдэг айдас байдаг бусдаас тусгаарлагдчихгүй гэдэг айдас байдаг болохоор энийг ямар нэгэн байдлаар би ингэчлээ шүтгчлээ ээж авдаа хэлдэг энэ нөр гэмтрэг болчтой эцэгчүүд энийг өөрсдөө мэддэг энэ нөр гэмтрэг мөн үү биш үү эцэгчүүд нь ч мэдэхгүй байгаа өөрсдөө ягаад гэвэл эцэгчүүд нь өөрсдөө интернет хэрэглээний мэдлэг бас тааруу байгаагаас холбоотой байна. Тэгэхээр энэ төрлийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зорилгоор ямар ажил арга хэмжээ зохион байгуулж байна? Ер нь энэ төрлийн гэмт хэрэгээс хэрхэн урьдчилан сэргийлэх вэ? За мэдээж интернет орчинд хүн өөрийнхөө хувийн мэдээллийг нийтэд зарлахгүй байх нь зохистой. За одоо жишээ нь өөрийнхөө Facebook, Instagram-ын нууц үгийг хэлэхгүй байх хэрэгтэй. Мэдээж нууц үгийг бусдад тарааж болохгүй. Өөрийнхөө утасны дугаар болон төрсөн онцор өдрүүдэд
одоо хүмүүст мэдээлж одоо олон нийтэд өгөхгүй байхын зүйтэй, бусдад танихгүй хүмүүд болон хуурамч хаягтай этгээдэд бол өөрийнхөө хувийн мэдээлэл өгөхгүй байх хэрэгтэй. Ингэснээр одоо өөрийгөө цахим аюулгүй байдал хангаж чадна. Хоёрдугаарт этгээдүүд иргэд маань өөрсдийнхөө одоо цахим хаягны нууц үгийг тогтмол одоо сольж авах шаардлагатай. Мэдээж нууц үг нь тоо өсгө хэлсэн одоо олон оронтой нууц үгнээс бүрдүүл зохимжтой бас. Мэдээлэл өгсөн танд баярлалаа. Ажил амжилт хүсье. Баярлалаа. Манай өнөөдрийн дугаарт Иргэн цагдаагийн албаны урьдчилан сэргийлэх ажил хариуцсан мэрэгжилтэн цагдаагийн ахмад даваад орж оролцож мэдээлэл өглөө.